Хөдөлмөрт. Иргэн мэдлэгч та амгалан сайн байна уу? Хөдөлмөр халамж үйлчлэгийн ерөнхий газартаа хамтран зохион байгуулж байгаа халамжаас хөдөлмөр нэвтрүүлгийн шин дугаар үзэгч танд Архангай аймгаас хүрэхэд бэлэн боллоо. 55.3 км квадрат газар нутаг хамран орших Архангай аймаг 27,055 өрхийн 94,994 хүн бүртгэлтэй байна. Аймгийн хүн ам нь насны бүтцийн хувьд ерөнхийдөө залуу бөгөөд тэгээс 14 насны хүүхэд 31.2%, 15-34 насны хүн ам 32%, 35-64 насны хүн ам 32.4%, 65 буюу түүнээс дээш насны хүн ам 4.4%-ийг тус тус эзлэж байна. 2021 онд гаргасан аймагуудын өрсөлдөх чадварын ерөнхий үнэлгээгээр 15 дугаар байрт эрэмдлэгдсэн бөгөөд өнгөрсөн оныхоос өссөн үзүүлэлт гинэ. Жил бүр тоологддог мал тооллогоор Архангай аймаг 6,166,000 мал тооллуулсан амжилтаар тэргүүлж байна. Байгалийн үзэгдэлт газар аялал жуулчлал цагаан эдэгээрээ алдартай Архангай нутаг эрчимдсэн мал аж ахуй газар тариалныг сүүлийн жилүүдэд эрчимтэй хөгжүүлж байна. Энд 57,000 хөдөлмөрийн насны иргэн аж төрж амьдарч байгаа. Халамжаас хөдөлмөрт урайлгын хамгийн гол цөм хэсэг болсон хүнсний эрхийн бичиг авдаг 1,600 өрх байсан бол шинжлэгдсэн журмаар 1,100 өрх болж буурч тэр дунд байсан хүмүүсээс олон зуун иргэн халамжаас хөдөлмөрт буюу ажлын байртай хөдөлмөр эрхлэгч болон дэвссэн, дээшилсэн ийм сайн мэдээтэйгээр биднийг угтаж байна. Архангай аймгийн хөдөлмөр халамж үйлчлэгээний газрын хамт олонны үйл ажиллагаатай үзэгч та одоо танилцаараа. За, Батнайрамдал дарагт өдрийн мэндийг хүргэе. Ажил төрөл аятай тухтай тавтай сайхан байна уу? Сайхан байна аа. Та бүхэн ч гэсэн энэ өдрийн мэндийг хүргэе. За, таны хамт олонны үйл ажиллагааг сурвалжлахаар бид хүрэлцэн ирлээ. Монгол орны бүтэн тойроод хөдөлмөр халамж үйлчлэгээний газруудын үйл ажиллагааг төрийн бодлого хэрхэн хэрэгжиж байгаа, иргэдтэйгээ яаж хамтарч ажиллаж байгаа тухай танилцах, за түүнийг цэгцтэй боловсруулж олон нийтэд хүргэх энэ зорилготой манай сурвалжлах баг явж байна. Оролцоогоор 95,000 хүнтэй Архангай аймагт 50 хүний бүрэлдэхүүнтэй хөдөлмөр халамжийн үйлчлэгээний газар үйл ажиллагаагаа өрнүүлж байна. 19 суманд 21 мэрэгжилтэн, үлдсэн мэрэгжилтнүүд нь 50,000 хүн амтай аймгийн төвдөө төвлөрч байна. Оронтоо нэмэх шаардлага тулгамдсан бөгөөд 2-3 оронтоог зайлшгүй нэмэх хүсэлтэй байгаагаа ерөнхий газартаа уламжлаад байгаа гинэ. 90,000 хүний дунд 50 хүний бүрэлдэхүүнтэй ажиллаж байдаг. За, тэгчхээ тэр олон хүнсний эрхийн бичгийн айлуудыг, энэ олон ажилгүй байгаа залуучуудыг, тэр олон хөгжлийн бэрхшээлтэй өргөлтлөх олсон эмэгтэйчүүдийг, ахмад настнуудыг бүгд нь хамарч ажиллана гэдэг бол энэ том ажил шүү дээ. А гэхдээ та бүхэн амжилттай хэрэгжүүлж чадсан нэг зүйл бол цахимжилт байна. Энэ бол бас иргэд болон төрийн албаныхны хоорондын үл ойлголцол болон за цаг үрэлт, за сул одоо илүү зардал нааш цаашаа явах гэх мэтчлэн олон асуудлуудыг ойлгомжгүй байдлуудыг бас тайлсан. Одоо цахимжилтын тухай юу нэр амжилттай хэрэгжиж байна? Цахимжилт амжилттай хэрэгжиж байна. Нийтдээ халамжийн 28 төрлийн үйлчлэгээ цахимжиж чадаг. А энэхүү цахимжсан цахим Монгол хөтөлбөрийн хүрээнд хэрэгжсэн шүү дээ цахимжих асуудал маань. Цахимжих ажил маань хийгдэд ерөнхийдөө 22 онд бол дуусна гэсэн төлөвлөгөөтэй байгаа. А энэ жилийн байдлаар бол 28 үйлчлэгээ цахимжаад байгаа. А ер нь бол иргэд цахимаар үйлчлүүлнэ гэдэг бол өөрөө дөрөв хэллээ. А цаг хугацаа хэмжиж байгаа. Дээрээс нь одоо эдийн засгийн хувьд тухайн айл өрхийн хувьд бол хэмнэлт гарч байгаа. Дээрээс нь цаг цав. Маш их хугацаа хэмжиж байгаа. Тэгэд ч манай иргэдтэй харьцаж одоо нүүр тулж өдөр бүр нүүр тулж харьцдаг мэрэгчлэтнүүд маань бол арай жоохон ажил хөнгөрч байгаа. А яагаад тэгэхээр иргэдтэй нэг бүрчилж уулзаж тайлбарлаж хэлж ярьж ойлгуулна гэдэг бол маш хүнд ажил байдаг. А тэр ажил бол одоо би бас өөрөө тийм ажил хийжсэн. Тэгээд тэр ажил бол орой бол нэг зодуулж нүдвэлц юм шиг л болцсон байдаг шүү дээ. Ер нь бол айгүй их ядарч оюудны стресст ордог ийм ажил байгаа тийм. Та одоо энэ 50 хүний бүрэлдэхүүнтэй багийг ахлаад энэ одоо 95,000 орчим хүн амтай аймагт үйлчилж байгаа. Дандаа хүнд асуудалтай, уур бухимдалтай, тулгамдсан хэрэгцээ шаардлагатай юм хүмүүс танаа хаалгыг татаж орж ирж байгаа. Нэгэн ч одоо юу гэдгийг нэг сайхан тав тухтай үйлчлүүлээ гарыг гэж бол тийм одоо бодолтойгоор орж ирдэггүй. Ийм үйл ажиллагааны онцлогтой газар. Та энэ албан хаагч нарыгаа ёс зүйн хувьд, за тэгээ үйлчлэгээний одоо харилцаа хандлагын чанарын хувьд ямар байхыг
шаарддаг. Танаа хамт олон үйлчлэгний соёл ер нь хэр төвшөнд байна? За миний хувьд бол ер нь боломжийн төвшөнд байна гэж үздэг. А төрийн алба бол өөрөө их хүндтэй алба штэ. Иргэдтэй үйлчлдэг. А цаагаар бол иргэдэд үйлчлэгээд тухайн хөвөнд бол буян нэрж идэг юм сайхан хүндтэй алба гэж би ойлгодгийн. А манай ажилтнуудын хувьд бол өдөр бүр л мэдээж стресстэй, бухимдалтай ийм хүмүүстэй харьцаж байгаа. А ёс зүйн хувьд бол би алба агчтай маш их ёс зүйтэй байх хэвээр, хариуцлага сахилга хоттой байх хэвээр, а иргэдийн өмнө хүлцэнгүй байх хэвээр, иргэдэд болж байгаа бүтгүй зүйл төр нь сэтгэлтэй хандах хэвээр. А дээр нь төрийн албаны стандарт гэж зүйл бий. А төрийн албыг бол тодорхой хэмжээний стандарт шаардлагын дагуу гүйцэтгэх хэвээр. А мөн хууль дүрэнд нийцсэн ажил алба алдаад төгтлгүй хийх хэвээр ийм шаардлага тавьдаг. Та бүхэн бас олон төрлийн сургалт олон чиглүүлэх арга хэмжээнүүдийг зохион байгуулж байгаа. Та өөрийн аймаг дээр идэвхтэй зохион байгуулагдаж байгаа төсөл хөтөлбөрүүдийнхэн тухай бас бидэнд мэдээлэл өгөөч. Хөтөлбөр албанчин үйлчлэхний ерөнхий газраас бол үндсэндээ нэг 5 үндсэн хөтөлбөр хэрэгжүүлдэг. Дээр нь нэмээд бол энэ жилийн хувьд 2021 оны хувьд Дэлхийн банкнаас санхүүжигдэж байгаа орон нутгийн санаачлалын төсөл буюу өргөтлөгөөс эмгтээчүүдийг чадвахжуулах ажлын байранд дадлагжуулах, улмаар одоо байнгын ажлын байртай болгох, төрөл бүрийн мэрэгжлийн сургалтад хамруулах ийм нэг хөтөлбөр байгаа. Дараагийнх нь 14-с 35 насны хөдөлмөрийн насны залуучуудыг хамруулах интерншип буюу ажлын байранд дадал туршлага эзэмшүүлэх, мөн бас ажлын байранд дадлагжуулах, байнгын ажлын байртай болгох зорилготой ийм хөтөлбөр байгаа. Энэ хөтөлбөр маань бол Швейцарийн хөгжлийн агентлагийн залуучуудын хөдөлмөр эрхлэлтийг дэмжих төслөөс хэрэгжүүлж байгаа. Энэ төслийн хүрээнд бол Харангай аймгийн хувьд нийтдээ 30 гаруй залуучууд хамрагдаж ажлын байранд одоо зуршлагтаад байнгын ажлын байртай болоод байгаа. За нөгөө нэг үлдэж байгаа төсөл маань бол оролцоо төсөл. Хөдөлмөрийн нийгмийн хамгааллын яамнаас төвшүүлсэн зорилтын хүрээнд оролцоо төсөл маань хэрэгжиж манай аймгаас 55 залуучууд оролцсон байгаа. Энэ 55 залуучуудаас одоо 30-аад нь ажлын байранд дадлагжаад өөрсдийнхөө урамшууллыг аваад мөн одоо байнгын ажлын байртай болоод байж байгаа. Та хувийнхээ хувьд ер нь оролцоо төслийг хэр үр дүнтэй ажилласан гэж тооцож байгаа вэ? Их том ажил ингээд үндэсний хэмжээнд өрнөлөө шүү дээ. Гэхдээ нийтээр нь дүгнж болоо бид нар амжаагүй байна. Таны хувьд зөвхөн энэ төслийн үр дүн харуул. Энэ маш үр дүнтэй төсөл. Оролцоо төслийн үр дүнд бол залуучууд хамгийн гол нь сэтгэл зүгээрээ маш их өөрчлөгдөж байгаа. 14 оны вакуумчлсан сургалтанд хамрагдсанаар тэдний одоо хөдөлмөр хэрхлэх, хөдөлмөрийн зах зээл дээр одоо ажилд орох энэ хүсэл эрмэлзэл нь бол маш өндөр хэмжээнд өсөж ажил хийчээ, ажлыг одоо хийгээд бүтээчээ гэсэн чин хүсэл эрмэлзэлтэй бол ирдэг бидэн дээр. Бид бол тэр залуучуудаа хүлээж аваад ажлын байранд нь дадлагжуулаад ажлын байртай болгож байгаа. Энэ бол маш үр дүнтэй төсөл. Цаашдаа ч гэсэн ер нь бодлогын хэмжээнд дэмжигдээд хэрэгжээд явах байх гэж бодож байгаа. Эхнэр хүүхдийн хамтаар аж төрж буй залуу гэр бүлийн тэргүүн Балжин юм. Гэр бүлээрээ оролцоо төсөл хамрагдсанаараа онцлог. Оролцоо төсөлд хамрагдсан олон олон залууст ажиглагдаж буй нийтлэг нэгэн зүйл бол өөртөө итгэх итгэл, ажил хөдөлмөр чамдах хандлага бөгөөд урд нь төсөөлөжгүй байсан өөрчлөлтөө өөрийн биеэр үзэж бүтээж буй олон залуустай бид ярилцсан мэлээ. Оролцоо төсөлд амжилттай хамрагдсан залуучууд олон газар олон сайхан ажилд орсны нэг жишээ бол манай малчин зочид буудалд яг одоо хамгаалагчаар ажиллаад байгаа Балжин юм. Байна за бид нар Балжин юмтай уулзаад байна. За оролцоо төсөлд хизээ хамрагдав. Ямар сургалтанд суугаад юу сурч мэдв? Би оролцоо төсөлд эхний ээлжинд оролцоод ярилцлагаа тэнцээд тэгээ дундгав Архангайгаас эсвэл би дундгав яриатай. Дундгавын дэлгэр цогт Архангайд академикадан бүгд мөглөд би Архангайгаас явсан. 14 хоног вакуумчлсан сургалтанд сууж хагас сэргэжилсэн байдалтай. Тэгээд темирхүү сургалтанд 14 хоног суусан. Тэгээд 14 хоног суух хугацаанд бол их юм сурсан. Тэгэд жишээ нь одоо ажил дээр яаж явах уу, яаж хүмүүстэй яаж харьцах уу, харьцааны соёл маяллаас ахгүй л бүгдээ бол сурсан.
тэр төслийн сургалтаас одоо өөртөө чинь хамгийн их таалагдсан, хамгийн сэтгэлд чинь одоо тод үлдсэн ч гэдэг юм уу? Өөртөө чинь хамгийн их нөлөөлсөн нэг зүйлийг хэлээч гэвэл юу одоо хамгийн түрүүнд толгойж орж ирж байна? За одоо хамт олонтой болж ингээд ажилд орсон нь хамгийн түрүүнд их орж байна. Толгойд л орж байна. Гэхдээ бол хамгийн сайхан сургалт болсон, сайхан ч олон залуучууд бүрдсэн, мянга залуучууд 21 аймгаас сайхан залуучууд ирээд яриа өөрөө нэгдээ тэгээд сайхан сургалтын сууж тэгээд бидрээ чинь тэгж сургалтын суух хугацаанд бас АПО компани дээр очиж дадлага юу үзүүлсэн, АПО компани яаж ажилддаг үү гэдгийг үзүүлсэн, зарим хүмүүс нь засгийн газрын ордон орж үзсэн. За тийм сайхан сургалт болсон 14 хоног. Тэгээд 14 хоног сургалтын сууж ирчээ. Тэгээд энэ чинь малчин компани дээр дадлага хийгээд 14 хоногийн дадлага хийгээд одоо энэ малчин компанид хамгаалагч ажлыг хийгээд одоо ингэ явж байна. Ажилтаа болох, хамт олонтой болох ер нь өөрт чинь ямар одоо өөр шин сайхан зүйлийг мэдрүүлж байна? Ямар мэдрэмж төрж байна? За ажилгүй байсан би өмнө л тэгэл одоо ажилтаа хамт олонтой болчих сайхан байна. Гоё байна. Залуу үеийн хувьд бол ажилгүй өдр залуучуудыг одоо нэг ажилтаа ингээд сайхан ингээд хамт олонтой байхад гоё. Сайхан ингээд. Ой гэдэг аа. Ер нь нөгөө хүн хэлэхээс наашгүй цаас чичгээс наашгүй гэж үхэдэг шүү дээ. Түүний нэг адил ер нь хүмүүст сургалт нөлөөллөө ажил гэдэг бол маш чухал. Аа эдгээр хүнсний эрхийн бичигт хамрагддаг зорилт төлөвлөгийн иргэдийг энэ хүү хөтөлбөрт хамруулж сургалт нөлөөллөө ажлыг зохион байгуулснаар бол энэ хүмүүсийн маань сэтгэл зүй бол маш өөр болж байгаа. Аа мөн дээрэс нь бидний хувьд бол байнгын хийдэг ажил маань бол ажил мэргэжлийн чиг хэмжээ олгох нэг ажил байгаа. Аа сургууль төгсөж байгаа хүүхдүүдэд мэргэжил сонголтын сургалт зохион байгуулах ажил байгаа. Аа эдгээр нь бол бид нар бол цаашдаа ажлын байран дээр ажиллах, дадлага туршлага эзэмшээд хүссэн мэргэжлээ сонгоход нь бол тус төхөн болж байгаа нэг арга хэлбэр гэж ойлгож байна. Эцэг эхчүүд хэр талархалтай байна? Оролцоо төлөлд орсон хүүхдүүдийн ээж аав нар ч юм уу, за энэ интерншип төсөлд хамрагдсан хүмүүсийн эцэг эхчүүд ч юм уу. Тэр хүмүүс бол бодит үнэлгээгэл тань миний хүүхэд хэр их өөрчлөгдлөө гэдгийг танд хэлж байгаа бол. Ер нь эцэг эхчүүд нь маш дуртай байгаа. А яг тэгэхээр эдгээр хүүхдүүд чинь 14 оны хугацаанд дадлаг юу сургалтандаа хамрагдаа 500 сая төгрөгийн урамшуул авчин дадлагжаад юм уу 500 сая төгрөгийн урамшуул авчин. А мөн дээрэс нь эцэг эхчүүд бол одоо манай энэ гэрте нэг иймэрхүү хэцүү байсан, гараа тэний далга болчдөг гэсэн одоо ажил хийж байгаа гэдэг энэ тал дээр бол эцэг эхчүүд мэдээж дуртай. Сэтгэл ханамж өндөр. Орон нутгийн хөгжлийг дэмжих, орон нутагт ажлын байрыг бий болгох, орон нутагт ажиллах залуусын сэдлийг дэмжих гэдэг нь үндэсний хөгжлийн бодлогод олон зорилтоор туссан асуудал. Хөлбөр халамжийн үйлчлэгээний газар бол энэ зорилгыг бодит үр дүнд хүргэхэд чухал нөлөө үзүүлж байгаа хамт олон. Тэдний судалгаа, сургалт, дэмжлэгэд хамрагдаж, орон нутагт олон зуун бизнес боож иж, олон мянган хүн ажлын байраар хангагдаж, амьдралын баталгаатай аж төрж байна. Тэдний нэгэн жишээ бол ажлын байрыг дэмжих хөтөлбөрт хамрагдсан Дорж Дэрэм юм. Урд нь Арангай аймгийн ерөнхий боловсролын сургууль тогооч хийж, төсвийн цалингаар болгодог байсан тэрээр өдгөө төрийн бодлого дэмжлэгээр хувийн бизнесээ эхлүүлж, дөрвөн хүнийг ажлын байраар хангасан зоогийн газрын захирал болжээ. За хоол хийх гэдэг чинь тэгээ ерөнхийдөө юу л дээ. Сэтгэл шингэж хоол хийхгүй бол хааш яаш ийвэл бас болохгүй юм дээ. Ер нь хүн тэр хүндээ тухайн хүндээ тааруулж тэр хоол одоо нэг дос өөхт багтаа хоол идэх гэсэн үг би. Яг хөөхтэй хоол идэх гэсэн хүмүүс би ерөөсөө тэр хүмүүсийн яг сахиалгын дагуу ерөөхдөө би хоолоо хийж үйлчлдэг байхгүй. Энэ хүмүүс орж ирэл дандаа нүдэн дээр нь би хоол нь хийж өгдөг болохоо их дуртай. Би ч өөрөө хоолоо хийж хүнд өгөөд хүн үйлчлүүлж идчихэд баярлаа гэж харахад бүр их сайхан сэтгэл сайхан байдаг өө. Энийг төрөөс нэг сонсоод тэгээ ирж ууз энийг төрөссөн. Яг хувийн юунд улсын төсвийн газар хэлж байхдаа энэ хуваарь юм хийсэн дээр юм байна гэж бодоо. Тэгээ нэг зөргөж зүтгэж авсан үү. Анх төрөлхтэй энэ бүх юм тоног төхөөрөмжтэй бүгдийг худалдаж авч анх үйлээс тайвуулж ялаа. Ер нь зорчиж явж байгаа хүмүүсэл их өөрчлөлдөг дээ. Зууны цагтууд аялал жуулчлал явж байгаа хүмүүс ерөөдөө өөрчлөлдөг. Өвлийн цагтууд ерөөсөө нэг аялал жуулт байхгүй үед энэ Арангай аймгийн иргэд болон нөгөө хот хүрээ явах хүмүүс өөрчлөлдөг юм таах цаа. Энд нэг зурагтаар нэг мэдээлэл засагдсан байсан. Энэ төсөл бас игээ төлөвлөр халамж үүсгэнэс. Тэгээд тэрэн дээр бас за тэнд сургалтанд нь суугаад хэвчээсэн 14 оны сургалт ихнээс суугаа дараа 3-4 удаа сургалтууд давтаа явуулж ич тэгж сэтгэл авсан манайх. Энэ төсөл зээлийг авахуд бол ерөөсөө эдгээр их тусал тэмцээ их олон сургалт явуулсан. Энэ хүмүүсээ авахуд хэцүү
алдтгүй дийдгээсэн үгүй л юм бидээ. Тэгээд сургуультууд их өгөөжтэй сургуультууд их явасан. Одоо нэг үйл ажиллагаа явуулах хэд нэг алхам болсон л доо тэр дэмжлэг болж өгсөн. Ерөнхийдөө халамж үйлчлэгэнд өдөр үйлчлэгт ерөнхийдөө нэг тусал дэмжлэгтэй гэсэн мундаг усууд байдгийн шүү дээ. Ер нь хаяа очиод нэг зүйлгээр сургуульт боллоо гэхэд ер нь холбогдно. За энэ шинэ сургуульт ирлээ суухуул гэдэг нь ер нь нэг сургуульт руу их сууж штэ бид нар чинь. Идрээс их юм мэдээл юм авна уу гэдэг. Залуучуудын хөдөлмөр эрхлэлтийг дэмжих хөтөлбөр. 1. Зорилго. Залуучуудад хөдөлмөр эрхлэлтийн нийтлэг үйлчлэгээ үзүүлэх, ажилд дадлагжуулан зуучлах, цогц үйлчлэгийг туршин нэвтрүүлэх болон аж ахуй эрхлэх, бүтээлч, шинэлэг санал, санаачлалыг дэмжихэд хөтөлбөрийн зорилго оршин. 2. Хамрах хүрээ. Хөтөлбөрт дараах хэрэгэн боловсролын байгууллага, аж ахуй нэгжийг хамруулна. Их дээд сургууль, мэрэгжлийн боловсрол сургуулийн байгууллага төсөөд 3 хүртэл жил болж байгаа. Эзэмшсэн мэрэгжлээрээ ажилласан туршлагагүй, ажил хайжгүй залуучууд. Их дээд сургууль, мэрэгжлийн боловсрол сургуулийн байгууллага, аж ахуй нэгж байгуулгууд. 3. Хэрэгжүүлэх арга хэмжээ. Хөтөлбөрийн хүрээнд дараах арга хэмжээг зохион байгуулна. Залуучуудад хөдөлмөр эрхлэлтийн нийтлэг үйлчлэл явуулах. Оюутан залуучуудыг цагийн ажилд зуучлах, ажил хайгч залуучуудад ажлын дадал, туршлага эзэмшүүлэх үйлчлэгээ үзүүлэх, шилдэг стартап залуучуудад санхүүгийн дэмжлэг олгох. Ажил олгогч нар болвол мэдээж одоо энэ нийгмийн ажилгүй иргэдийг ажлын байраар хангах томоохон бас хариуцлагыг хүлээж байгаа. Тэгэхээр та ажил олгогч нарт нөлөөлөх юм бас ямар арга хэмжээ зохион байгуулдаг? Ажил олгогч нартай хэрхэн хамтарч ажилладаг? За энэ жилийн хувьд бол хавраас хойш ковид нөхцөл байдал хүнд байлаа. Манай аймгийн хувьд бол тэг зөксөлт хийсэн тодорхой хэмжээгээр төрийн байгууллагуудыг 10%-аар 30%-аар ажилуулж хязгаарлсан ийм дэглэмтэй байж байгаад ерөнхийдөө намраас ажил жигдэрч байна. Түүнээс хойш хугацаанд бол 3 удаа ажил олгогч нартай уулзсан байна. Тэгээд ажил олгогч нартай уулзаад ажлын байрны одоо ямар ажлын байр байна вэ? Бидэнтэй хамтарч ажиллаач гэдэг уулзалтыг 3 удаа зохион байгуулсан. Тэгэхээр нэг 100 гаруй ажлын байр бол 100 гаруй төрлийн ажлын байр бол манай аймгийн хувьд байдаг. Тэгээд энэ дээрээ бол мэдээж нөгөө төрөүний хэлсэн төслийн эмэгтэйчүүдийн өргөтлөгөөс эмэгтэйчүүдийн төсөл. Тэгээд интерншип, оролцоо төслөх хүмүүсийг энэ ажиллагч нар, олгогч нартайгаа бас холбогдуулаад хамтарч ажиллаж байгаа. Адан ингээд ажилтаа болно гэдэг бол хамт олонтой, зорилготой, нийгмийн харилцаатай, цалинтай, орлоготой болно гэсэн үг. Энэ хүмүүс мэдээж одоо ажилгүйгээрээ тэр чигтээ өөрийгөө нээж илрүүлээгүй ч юм уу, өөртөө энэ зөв нөлөөллийг тусгаж авч чадаагүй байсан бол нөгөө хүнсний толон гих мэтчлэн энэ төрөөс үзүүлж байгаа бас халамжийн бодлогод за төрийн одоо нуруунд дэр бас ачаа болоод ингээд суухал байсан. Тэгэхээр хүнсний эрхийн бичигт мэдээж энэ хүмүүс хамрагдаж байсан байх. Тэгээд одоо төтгөлцөж гарч байгаа байх гэж ойлгож байна. Хүнсний эрхийн бичгийн тоон үзүүлэлт юм. Хүнсний эрхийн бичигт манай аймаг 2021 оны 1 сарын байдлаар 1627 өрх 8356 одоо иргэн хамрагддаг байсан. Одоо хөдөлмөр халамжаас хөдөлмөрт бодлогын хэмжээнд бол хөдөлмөрийн нийгмийн хамгааллын яамны сайдын 2021 оны 6 дугаар сарын 25-ны 103 дугаар тушаалаар энэ хүнсний эрхийн бичиг олгогч урамд өөрчлөлт орсон байна. Энэ өөрчлөлт бол мөрдөгдөж эхэлснээс хойш манай аймгийн хувьд хүнсний эрхийн бичгээс хасагдсан хүний тоо 1107 болсон байна одоо. Тэгээ үндсэндээ бол 524 өрх энэ хүү үйлчлэгээс хасагдсан. Энэ журамчин бол нөгөө 200-аас дээш толгомалтай, 2 орон сууцтай, 2 машин автомашинтай гэл 2-оос дээш удаа одоо хүнсний эрхийн бичиг тамрагддаг өрхийн гишүүний хөдөлмөрийн насны иргэнийг ажилд өрсөн боловч тухайн ажлын байрыг ажлыг хүлээж аваагүй тохиолдолд хасна гэдэг журмаараа хасагдсан ийм өрхүүд байгаа. Өнөөдөрхөн бас та бүхэнд нэг шинэ мэдээтэй байна. Энэ маань юу гэхээр одоо Арангай аймгийн төвс 200 гаруй км-ийн зай таслагдсан Жаргаланд гээд хойд бүсийн сум байгаа. Жаргаланд сум маань одоо нийтдээ 1100 гаруй өрхтэй. Энэ өрхөөс өрхүүд бол бүгд одоо хүнсний эрхийн бичгээс татгалцсан. Арангай аймгийн хувьд бол хамгийн анхны хүнсний эрхийн бичиггүй сум болж чадсан тийм мэдээтэй байгаа. Өнөөдөрхөн энэ мэдээг сонссон.
Залуусын гарааны бизнесийг дэмжих стартап хөтөлбөрт хамрагдсан нэгэн сайн жишээ Архангай аймагт бий. Энэ бол Сачуу Транс хөрөн шувууны ферм юм. 2018 оны 3 дугаар сараас эхэлс уг аж ахуй өнөөдөр 60,000 өндөглөгч тахиатай томоохон ферм болжээ. Ерөнхийдөө амьд амьтантай харьцаж байгаа нэг шувуу ерөөсөө нэг өдөрт нэг өндөг гаргадаг тийм үйлдвэр бол биш. Тодорхой хэмжээний одоо орчин нөхцөлийг сайхан бүрдүүлж ийж бас тодорхой хэмжээний одоо юу гэдэг хайр халамж тэр зүйлийг одоо гаргаж ийж тэгжээж одоо эргүүлж үр шимээ хүртдэг тийм ажил. Тэгээд эхлээд зэрэг ерөнхийдөө энэ шувууга хайрлж одоо хоол хүнсийн ч байдг юм уу одоо өөрсдөд нь тааруул тэгж өгж ийж ерөнхийдөө үр шимээ хүртдэг л дээ. Тэгээд эхлээд зэрэг ерөөсөө л онцлог бол тэр техникэр ч юм уу чи яг өдөрт нэг тех ёстой гэсэн байхад нөө техник бол хийгээл байдаг. Эднэр болохоор зэрэг тех ёстой гэж хамдаж үл ерөөсөө огт болдог уу тийм. Тэргээрэл онцлог юм уу даа. Нэг дахиад 120 хоног боожиж анхны өндгөө өгнө. 18 сар идэвхтэй өндөглөн өндөглөх хугацаа дуусмагц махны чиглэлээр шувууга ашиглана. Одоогоор уг ферм 2 зааландаа 3 мянган шувуу өсгөж байна. Хуучин сүрэг маань өндөглөж байна. Одоо өндөглөгчийн 1-р заал өндөглөж байна. Тэр нийт одоо 3,000 шувууны багтаамжтай заал байдаг. Тэр шувуунууд маань ерөнхийдөө нэг хоногтой за одоо өндөглөлтийн хувь буурсан 1500-аас 1700 орчим өндөг хоногтой гаргаж байгаа. 10-20 хоногийн дараа энэ шувуунууд ерөнхийдөө нэг 98-100% өндөглөөд ихтэхээр зэрэг хоногтой манайх нэг нийт 5,000 орчим өндөг гаргах тийм хүчин чадалтай болоод байна. Хоногт одоо 3 хүний нэг нь одоо өндөг нэг ширхэг өндөг хэрэглэн гэсэн судалгаа байдаг. Тэгээд ерөнхийдөө манай Арангай аймгийн хэмжээнд гэх юм бол ер нь бол нэг 33,000 шувууны аж ахуй байхад ер нь бол Арангай аймгийг одоо өндгөр бол асуудалгүй хангах чаднаа гэж үзэж байгаа. Аймаг бүр энэ мэт алсын хараатай амжилттай аж ахуй хөгжүүлвэл иргэдэд, эрүүл мэндэд, эдийн засагт ч чухал нөлөөтэй юм. Хөдөлмөр халамжийн үйлчлэгээний газартай хамтарч ажиллаж, залуусын гарааны бизнесийг дэмжих төсөлд хамрагдаг 10 сая төгрөгийн дэмжлэг авсан төсөл ийхүү бодит үр дүнд хүрсэн байна. Фэйсбүүкээс юм уу? Одоо энэ мэдээллийг авсан л да стартап гээд 10 сая төгрөгийн одоо хүүгүүгээр эргэн төлөх нөхцөлтэй ийм зээл байдгийн байна. Тэгээд ерөнхийдөө бас нэг шинэлэг бизнесүүдийг бас залуучуудыг дэмжих зорилготой ийм шинэлэг бизнесүүдийг ирж хайж байгаа юм байна гэж одоо мэдээд тэгээд тэнд очиж бүртгүүлээд стартап гээд бас нэг сургалтанд суугаа. Тэгээд 23 бүлэг өрсөлдөө тэндээс 15 бүлэг нь одоо энэ 10 сая төгрөгийг авж ирсэн. Энэ үлээсөө миний хувьд бүр аж ахуйгаа томруулах гэдэг одоо хамгийн одоо эхний бүр хүсэл зорилгыг одоо өгч чадсан тийм санхүүжилт байна. Яг залуучууд юм сэтэд сэтгээ тэрнийхээ хойноос одоо хөөцөлдөө зүтгэх юм бол ер нь бол юм хийж байгаа хүнд бол одоо бас бүхэл бололцоо одоо нээлттэй байх юм байна гэдгийг одоо мэдэж олжсэн да. Тоо мэдээл харахаар ингээд багассан байх юм тийм ээ. Тоо мэдээл харахаар хүнсний эрхийн бичгээс татгалзаж байна. Бүхэлд нь нэг сум одоо төрийн төр хүнсний эрхийн бичгийг авах шаардлагагүйгээр амжих боломжтой боллоо гэх мэтчлэн. Тэгтэл бид нар нийгмийн сүлжээгээр ядуурлаа, өлсөж үхлээ, тартагтаа туллаа гэдэг бас нэг юм бухимдлууд явагдаад байна. Та зүгээр яг энэ газар дээр нь бас тэр эмзэглэлгийн хүмүүстэй яг гардаж ажиллаж байгаа хүний хувьд шинээр ядуураад байгаа хүмүүс нь их байгаа мó, ядуурлаас гараад байгаа хүмүүс нь их байгаа. Миний харж байгаагаар бол ядуурлаас бас гарч ийн гэж харж байгаа. Бид бол аливаа юмд бол өөдрөг байх хэрэгтэй бас. Дандаа л болохгүй байх, бүтэхгүй байх гэл ингээл нэг зовлон тоочод байдаг. Ер нь одоо өнөөгийн миний зүгээр хувь хүний бодол бол өнөөгийн нийгэмд амьдарч байгаа хүмүүс, залуучууд ажил хөдөлмөр эрхлэхгүй амар хэлбэрийг харж байна гэдэг чинь үндсэндээ бол сэтгэлгээний ядуурлалд орж байгаа. Одоо юу гэдэг юм юмыг нэг дандаа шүүмжилж хардаг. Фэйсбүүк гээд одоо манад маш их дэлгэрч байна. Энэ сүлжээгээр онлайн цахим сүлжээ хөгжгийн хажуугаар энэгээр бас муу мухаа мэдээл сайхан мэдээний хажуугаар муухан дийлэнх байна гэж хардаг би. Тэгэхээр манай энэ нийгэмд амьдарч байгаа хүмүүсийн сэтгэлгээ ядуу юм аа. Сэтгэлгээгээ өөрчилчих юм бол болох гээд байна л гэж хардаг шүү дээ. Ирэх онуудад саяны таны ярьсан энэ амжилттай хэрэгцсэн төслүүд дахиж хэрэгжих үү, шинээр ямар төслүүд хэрэгжих вэ? Энэ төслүүдэд хамрагдъя гэсэн хүмүүс хаанаас мэдээлэл авах вэ? Яаж одоо холбогдож оролцох вэ? За, төсөл хөтөлбөрийн үрэнд бол
эмгтээчүүдийн өргөтлөгцсөн эмгтээчүүдэд чиглэсэн хөтөлбөр маань бол энэ жилдээ дуусах төлөвлөгөөтэй байна. Гэхдээ Дэлхийн банкнаас санхүүжүүлж байгаа цаашдаа бол хэрэгжүүлэх үр дүнтэй хэрэгжсэн байна. Бидний хийсэн ажлын үр дүнг л харах байна. Хэрэгжүүлэх боломжтой юм аа гэвэл сонгох магадлалтай гэж болгож байгаа. Залуучуудын хөдөлмөр эрхлэлтийн дэг дэмжих төслөөс зохион байгуулж байгаа интерншип ажлын дадлага туршлах олгох хөтөлбөр маань бол мөн ялгаа байхгүй энэ жил туршилтаар зохион байгуулагдаад дуусж байгаа. Гэхдээ би удирдах ажлын зөвлөгөөнд суухд бол манай ерөнхий газрын дарга одоо яамнаас бодлогоор үндсэн 5 хөтөлбөр дээр 6 хөтөлбөр болгоод интерншип хөтөлбөрийг бол заашгүй бодлогын төвшөнд бол оруулж ирэх нь зөв юм аа, хэрэгжүүлэх нь үр дүнтэй юм аа гэдэг шийдвэрийг бол хэлжсэн. Тэгэхээр бол эрэгжил бас мөн ялгаа авахгүй хэрэгжих магадлалтай. Оролцоо төсөл бол ер нь хэрэгжээд явах байхаа гэж бодож байна. За тэгэхээр залуучууд бол халамжийн хөдөлмөрийн одоо өөрсдийн Facebook хуудас болон вебсайтуудаар за энэ цэцэрлэг хотод байрлаж байгаа хөдөлмөр халамжийн үйлчлэгээний газраар бичлэн ирээд үйлчлүүлээд тодорхой мэдээллүүдийг аваад авах боломж бол нээлттэй байгаа. Тэгэлгүй байна. Ер нь залуучуудын хөдөлмөр эрхлэлтийг дэмжих төслөөс манай энэ танхимыг тогтоолж өгсөн тоног төхөөрөмж, ширээ, сандал тэгэл бүхий л хэрэгцээтэй зүйлээр тогтоолж өгсөн. Мөн ганцаарчлсан зөвлөгөө, сэтгэл зүйн зөвлөгөөг нэг өрөө тогтоолж өгсөн юм байна. Тэгэхээр бид бол энд чинь энэ загвар төвөр дамжуулаад нээлттэй офис ажиллаж байгаа. Энэ нээлттэй офисоор дамжуулаад хөдөлмөрийн насныг хөдөлмөр эрхлэх хүсэл сонирхолтой ажиллагч залуучууд бол байнга хүчлүүлэх боломжтой. Манай үд талгууд бол байнга нээлттэй байж байгаа ажлын цагуудаар. Энд бол интернетийн орчин байгаа, компьютер тоног төхөөрөмж байгаа. Хүссэн мэдээллээ ороод манай байгууллагаар дамжаад авчин. Мөн дээрээс нь ажил мэргэжлийн чиг баримж болох төсөл хөтөлбөр гэдээ олон зүйл төр манай хариуцсан мэрэгчлэтнүүд байгаа учраас тэр мэрэгчлэтнүүдтэй манай уулзаад зөвлөгөө мэдээлэл аваад хамтраад ажиллаад манай залуучуудаар зуучлуулад ингээд ажил хөдөлмөр эрхлэх манай байгууллагаар үйлчлүүлэх бүрэн боломжтой. За Батарын дарагт баярлалаа. Танаа 50 хүний бүрэлдэхүүнтэй хамт олон баярлалаа. Хүний төлөө хэрэгжүүлж байгаа төрийн бодлогыг хэрэгжүүлж байгаа энэ үйл ажиллагаанд чинь өндөр их амжилтыг хүсье. За тэгээд энэ их уур бухимдал нийгмийн шүүмжлэлийг тусгахын тусгаж аваад үйл ажиллагаагаа сайжруулад улам одоо цаашаа нурахгүйгээр шантрахгүйгээр сайн сайхан ажилласаа гэж хүсэж байна. Ажлаа амжилт хүсье. За баярлалаа. Халамжаас хөдөлмөрт нэвтрүүлгийн энэ удаагийн дугаарыг төгсрээд өндөрлөж байна. Арын сайхан хангай нутагт ажил төрөл урагштай, аж амьдрал ая тухтай тайван байна. Хөдөлмөр халамжийн үйлчлэгээний газрын хамт олонны сэтгэл зүтгэлээр энд залуучуудын оролцоог дэмжих стартап төслийн 2 сайн жишээтэй бид танилцлаа. Залуучуудад зөв чиг хандлагыг өгвөл, залуучуудад зөвөр үлгэрлэл, дуурайлал үзүүлвэл, залуучуудад зөвөр нөлөөлвөл тэд хөдөлмөрлөх, тэд амжилтыг бүтээх, тэд амьдрал ахуйгаа дэвжүүлэх, дээшлүүлэх хүсэл эрмэлзэл дүүрэн байгаа гэдгийг бид Монгол орныг тойрон хөдөлмөр халамжийн үйлчлэгээний газрын үйл ажиллагааг сургуулж байх энэ цаг хугацаанд маш ихээр ойлгож байна. Тиймээс хөдөлмөрийн чиглэлд ажиллаж байгаа, халамжийн чиглэлд ажиллаж байгаа төрийн албан хаагчдын үйл ажиллагаагаар бид тун их бахархаж байна. Тэд яг л хүний ах шиг, эгч шиг, аав шиг, ээж шиг зөвлөж, туслаж, хамтарч, дэмжиж ингэж ажилладаг хүмүүс юм а гэдгийг бид өдөр өдрөөр тусам ойлгож байна. Ингээд хөдөлмөр халамжийн үйлчлэгээний ерөнхий газартай хамтран зохион байгуулж байгаа халамжаас хөдөлмөрт нэвтрүүлгийн дараагийн дугаараар Өвөрхангай аймагт уулзацгаая. Түр баяртай.